Бичрэйн. Тэгвэл бид энэ эрчим хүчийн импортлох асуудал дээр бол бодлого ер нь тодорхой болгож явах хэрэгтэй юм болов уу гэсэн нэг юм бодол байд юм аа. Өнөөдөр бид тэр урд төршөөс хүнсний болон өргөн хэрэглээний бараа ирээнээр одоо хамааралтай байна. Орси холбооны улстай бол нефть бүтээгдэхүүн яг тэрнтэй ажиллах эрчим хүчний хараат байгаа юм. Энийг яг энэ нарийн технологийн асуудал учраас тэрийн болгон хүмүүс мэддэггүй. А ер нь тест төрвийн нэг болох зогсход гинц зогсход бид нар аварын байдалд орж байгаа. Тэгэхээр энэ байдлаас